세코르된 나라가 흠칠 때 몽고도스에 이렇게 일이 저희들만 걸어왔니 다루토마스를 허름수로간에 어떨 몽고도스에 고르된 토화호일 티스키스 허릭 탑슨 보고 이렇게 일이 저 허릭이 후일쯤 반가워라 허릭은 걸어왔니 남도와스리 아로남이 어떨이 호릭담을 아일찔래 반가워라니 호릭담 몽고도스에 이렇게 일이 저 허릭이 이렇게 일이 저 허릭이 나지른 나라 기술 탄입소스 보구나 반가워라니 호릭담을 몽고도스에 이렇게 일이 저 허릭이 일치기 없어도 도스에 고르된 기쇼 문구아틀 몽고도스에 고르된 토화호일 도 도스에 고르된 도토도 도대사 적수울도 보고 үстэх засгалд ерөнхийлөгчийн бүрэлдэхүүн асуудлыг тусгасан учир тодорхойлтоо олсон талаар Улсын хурлын гишүүн Скватер Монгол Улсын үе үеийн ерөнхийлөгчид хууль санаачлах замаар бүрэлдэхүүн нэмэгдүүлж байсныг хязгаарлах зорилгоор үндсүүдийн нэмэлт өөрчлөлтийг хийсэн учир ерөнхийлөгч өөрийн эрх хэмжээг нэмэгдүүлэх хууль санаачлахгүй үндслийг өөрчлөн тусах байдлаар хоригийг хүлээн авах зүйтэй. Улсын хурлын гишүүн Бямт цогт Монгол Улсын үндсэн хуулийг хэлэлцэх явцад Монгол Улсын ерөнхийлөгч Монгол Улсын үндсэн хууль заасан хууль санаачлах эрхтэй субъектуудад хууль санаачлах тодорхой хүрээ хязгаар тогтоох талаар санаачлал гаргаж үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон бөгөөд үүнийг хуульчлахтаа хэтэрхий хязгаарлалсан байж болзошгүй талаар Улсын хурлын гишүүн Б-ийнхээр ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг хэтрүүлдэг хязгаарлалсан байна гэж үзэж байгаа тул хоригийн хүлээн авах зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Б-ийн хамглан Монгол Улсын ерөнхийлөгч нь Бухарт түмнээ сонгогддог тул хууль санаачлах эрхийг хэтрхий явцсуулсан байна гэж үзэн хоригийн хүлээн авах зүйтэй гэсэн саналыг тус тус хэлсэн болно. Уралдаан дарагдагч Улсын хурлын тухай хууль заасан засгийн газрын хууль санаачлах хүрээ хязгаарлалуу бусад хууль санаачлах халдах хэрэггүй бөгөөд засгийн газрын онцгой эрхэд бүрэн эрхэд байх нь зүйтэй төдийгүй Монгол Улсын хурлын тухай болон Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийг ерөнхийлөх санаачлах нь зохимжгүй юм гэсэн Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийн талаар тодруулж хоригийн хүлээн авбал холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулах нөхцөл үүсэх бөгөөд төсөл боловсруулалтаа Улсын хурлын гишүүдээс гаргаж байгаа саналыг тусгаж хууль санаачлах хүрээ хязгаарыг тодорхой дурд талаар хуралдааны тэмдэглэлд тусгуулсан болно. Монгол Улсын хурлын тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уу 71.4% нь хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцсэн талаар хуульчин байнгын хорооны санал төгөлтийг хилцэн шийдвэрлэх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.